1-р Самуэль 23 дугаар бүлэг. Нэгэн хүн Давидад Филистичүүд Кейлагийн эсрэг дайрч өдрмийг дээрэмдэж байна гэж мэдгдэв. Тэгээд Давид эзнээс лавлан би очиж эдгээр Филистичүүд рүү довтлох уу? Хэмийн асуухад эзэн Давидад яв хтом. Филистичүүд рүү довтолж Кейлаг аврах дүн. Химийн айлдав. Гэтэл Давидын хүмүүс өөрт нь харагтуу. Бид энд Юдад байгаа атлаа айж байна. Хэрв бид Кейла руу филистичүүдийн цэргийн эсрэг явбал ямар их айх бол? Химийн өгүүлв. Тэгэхэд Давид дахин эзнээс асуув. Эзэн түүнд хариу болгож босож Кейла руу явхдам. Учир нь би филистичүүдийг чиний гарт өгнө. Химийн айлдав. Иинхүү Давид өөрийн хүмүүсийн хамт Кейлад очиж филистичүүдтэй тулалдан тэдний мал сүргийг булаан тууж филистичүүдийг маш ихээр цохин алав. Ингэж Давид Кейлагийн орсон сүгчтийг аврав. Ахимелехийн хөвгүн Авиатар Давид руу Кейлад байхад нь зугтаж ирэхдээ гартаа ефод авчирсан байв. Давид Кейлад ирсэн гэдгийг Саулд мэдэгдсэнд тэр Бурхан түүнийг миний гарт өгөв. Учир нь Давид давхар хаалга цурхтай хотод орсноороо өөрөө өөрийгөө түгжлээ. Химийн өгүүлв. Иинхүү Саул Кейла руу явж Давид болон түүний хүмүүсийг бүстэн дайтахаар бүх ард олныг дуудаж цуглуулв. Саулыг өөрт нь хор хөнөөл хийх гэж байгааг Давид мэдсэн байлаа. Иймээс тахилж Абиатарт эфодыг авч ирэх түм. Химийн өгүүлв. Тэгээд Давид Израилийн бурхан эзэн минь ээ. Саул Кейлад ирж надаас олж энэ хотыг устгах гэж байгаа гэдгийг таны бол лавтаа сонслоо. Кейлагийн хүмүүс намайг түүний гарт өхөө. Таны бол сонссны адил Саул хурч ирэх үү? Израилийн бурхан эзэн минь ээ. Эдгэрийг боолдоо мэдүүлж хайрлаач. Тэр ирнэ. Кейлагийн хүмүүс намайг болон миний хүмүүсийг Саулын гарт өгөө. Тэд чамайг өгнө. Химийн айлдав. Тэгэхэд Давид болон түүний 600-аад хүмүүс болсон Кейлагаас гарч газар сайгүй тэнүүчлэв. Давидыг Кейлагаас оруулсныг Саулд мэдгдсэнд тэр мөрдөхөн зогсов. Давид цөл газар бэхлэлтүүдэд хорогдож мөн Зифийн цөлд уулархах газарт саатаж байв. Саул Давидыг өдөр бүр ирж хааж байсан боловч Бурхан Давидыг Саулын гарт өгсөнгүй. Давид Зифийн цөлд хорошд байхдаа Саул өөрийнх нь амийг авахын тулд гарсныг мэдсэн билээ. Саулын хүүгүн Йонатан босож хорошд буй Давид руу очиж Бурхны дотор Давидыг зоригжуулав. Тэрээр Давидад "Боо хагтун. Учир нь миний эцэг Саулын гар чамд хүрэхгүй бөгөөд чи Израилийн хаан болж би чиний дараа зогсох хүн бол. Миний эцэг Саулж энэ тухай мэдж байгаа." Хэмийн өгүүлв. Ингээд тэр хоёр эзний өмнө гэрээ байгуулав. Давид хорошд үлдэж Йонатан өөрийн гэр рүү буцав. Тэгэхэд Зивчүүд Гибеа дах Саулд ирж "Давид Ишимоны өмнө зүгт байрладаг Хахилагийн давааны хорошд дах бэхлэлтэд бидний хамт нуугдж байгаа ус уу? Одоо тэгэхээр хаантан минь сэтгэлийнхээ хүслийг биелүүлж хүрч ирэх дүн. Харин бид түүнийг хааны гарт тушаана." Химийн өгүүлв. Саул "Эзэн та нарыг ивэх болдог бай. Учир нь та нар намайг өрөвдөн хайрлсан билээ. Одоо явж илүү тодорхой болгон түүний очдог газар болон тэнд түүнийг харсан хүн бие эсхийг сайтар шалгаж үзэх дүн. Учир нь түүнийг маш залтай хүн гэж би сонссон. Тиймээс харж түүний хоргодон нуугдж байгаа бүх газруудын талаар мэдж баттай үнэн мэдээг аваад буцаж ирэх дүн. Тэр үед би та нартай хамт явъя. Хэрв тэр энэ нутагт байгаа бол би түүнийг Юдагийн бүх мянгатуудын дотроос ч ирж хаяв." Химийн өгүүлв. Ингээд тэд босож Саулаас урьтан Зиф руу явв. Давид болон түүний хүмүүс Ишимоны өмнө зүгт байрлах Арабад Маоны цөлд байв. Саул болон түүний хүмүүс Давидыг ирж хайхаар гарахад энэ тухай Давидад мэдэгдсэнд тэрээр Маоны цөлд үлдэн хадтай газар руу ирж буув.
Саул үнийг сонсоод Давидыг Маоны цүлд мөшгөн хөв. Саул уулын нэг талаар, Давид болон түүний хүмүүс уулын нөгөө талаар явв. Давид Саулаас зайлах гэж яарч байв. Учир нь Саул болон түүний хүмүүс Давидыг хүмүүстэй нь хамт барихаар бусалж байв. Гэтэл нэгэн гэлч Саулд иржээ. Хурдан эрэхтэн филистчүүд нутаг руу давталж ирлээ. Хэмээн мэдээдв. Ийхүү Саул Давидыг мөшгөхөн болж филистчүүдийг угтан тулалтахаар явв. Ийм учраас тэд энэ газрыг зайлан зүгтаалгасан хат гэж нэрлэжээ. Давид тэндээс явж Енгедийн бэхлэлтүүдэд хоргодов.